Bueno. Oh, sag mal, warst du schon wach, Daddy? Oh, Ben, sag mal, warst du schon wach, Mono? Oh, okay, Ben. So, wie geht's dir? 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 За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хайрт хөө лавагдорж бэр ган жаргал хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Оо за. Тийм хүмүүсийнхэн илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээм сонсох боломжтой байна уу? За одоо боломжтой байна байна одоо би. За тэгвэл дамжуулж өгье. Та гар утсаараа сонсоход болно. Оо за тийм боломж. За тэгвэл дамжуулж өгье. Юуны мөн хайртай аав та энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний аав сайхан амарсан уу? Ховорхон хов заяагаар хорвоод мэдэлсэн. Хосхи сайхан өдрийн баярын мэндийг аав та хүргэж байна. Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү аава. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн аава гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Хүүхдүүд нь ааваараа хаанч явсан ба гархаж ийм сайхан аавтай да. Үнэхээр их баяртай явдаг шүү. Аав та ирүүлэнх энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ таньд хязгааргүй хайртай шүү гэдэг. Аа дуучин найданд орж индуулсан аав минь хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За яача. За хоёлаа хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. За. Ол шиг нөмөртэй аавын хайнгэрт бохан сохож өссөн болохороо уудам хорвоод хүүхнэ тань Очо сэтгэлийн дэдэлч явдаг да Үрийнхээ сэтгэлд аав минтар Үдийн нар шиг цацарч байдаг шүү Тэнгэр сэтгэлдээ аав минь таныха Тэнхлүүн амьдралыг зүсэлж явандаа бодолтой аавынхаа хайранд хонгор насаа илээсэн болохороо бүдэг жил захисан өвгийгтэн хүслийнхээ үзүүр тээжил явдаг даа үрийнхээ сэтгэл даа хилжил яванда
Өнөөдөр төрсөдөр тохиож байгаа хамгаас хайртай аваа баасан жавда төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан авда хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү гэд хайртгүй лавагдорж бэр ганжиргал хоёроос нэлгээс мэдчилгээг дөнгөц цаврагч дууслаа. Эргэд баасан жавхтайгаа холбогдъё байна уу? Байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдхэн энэ хүм өчө танд хайртай хүүхдүүдтэй бас хандаад хэлэхүүг байгаа болоо. За хүүхдүүдтэй төсөөлтийн мэнд хүмүүсэнд баярлаа. Хүүхдүүдтэй хайртай шүү. Ажил төрөлтөнд амжилт хүсье. Асэн нэстэй бүхэнд нь хүүхдүүдтэй бүгдэнд нь хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Тэглгүй яах вэ? Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн хамгдаг үсэ. Таны минь амьдрал аз жаргалаар дөөрөн ажил уулсан өргөлж бүтэмжтэй байхыг хүсэн эрэй. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяр та. За баярлаа. Та таны ажилд амжилт хүсье. Маш их баярлаа танд. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.